юм уу? Чамайгаа баярлуулсан бол бол. Минь хань минь нар минь сар минь. Хайртан, чи яагаад буцаад хүрээд ирэв? Би чамдаа үнсэл, чи чамайгаа үнсчээд явъя. Яагаад Чамдаа. битгий ингэч чи яагаад би яа юу болоод байгаа юм бэ чинь? Хайрт минь, хонгор минь. Чи яах гээд яасан миний хайр? Нуур минь, нуус минь. Болохгүй, ингэж болохгүй. Туяа. Би гуйя ингэж битгий. За, миний найз, өнөөдөртөө буцчих заа юу. Тэгээ маргаанаас болъё заа юу. Ямаа нэм халуун дээрээ дээр. Би ерөөсөө аяад хэллээ. Болохгүй. Би гуйж чи хүн байна дээр чи чамд хүн чанар байна уу? Чамд харин хүн чанар байна уу? Цаад хүнээрээ битгий тоглол доо, би гуйж штэ. Би өөрөө яваад үгүй. Чи яана. За явуучлаарай. Яана. Зүгээр найз нь уучлаа. Туяа. Амьдралд жоохон зовсон хүн л дээ. Үгүй яг амьдралд юм хэрэгтэй болдог. Би хэрэгтэй боллоо, хэрэгцээгээ биелүүллээ. Гэхдээ одоо бүх юм болчлоо, найз нь нөхрөө авах уу? Аа, миний найзын нөхөр хаана байгаа? Энэ байна. Дэмдээ. Энэ Туяагийн яриад байгаа үнэн юм уу? Үгүй чи үнэн гэд хэлээч дээ, үнэн биз дээ. Үнэн биз дээ хэлээч дээ. Үнэн гэд хэлээч дээ чи одоо. Үнэн. Ийм л ээ, ийм л ээ. За найз минь уучлаарай. Намайг уучлаарай. Би эхэндээ энэ тоглоомд оролцож байсан л даа. Тэгээ дундаас нь би чамд Зүгээрээ байдал ийм л байгаа юм чи намайг уучлаарай. За аяа. Чи Дэмдээг уучлах уу, уучлах, уучлах, уучлах. Уучлах та. Зүгээрээ Дэмдээ. Би чамайг аль түрүүн уучлсан. Уучлсан гэж штэ, уучлсан гэж штэ. Чи намайг яг үнэнээсээ уучлсан биз дээ. Уучлсан гэж Би байна. эргэж хэлье шүү. Би шийдлээ шүү. Уучлсан гэдэг чинтэй. Уучлсан биз дээ аяа. Тэ? Уучлсан гэж штэ. Хүний амьдралд янз янзын юм байдаг шүү дээ. Тий. За, Туяа. Чи ухаантай шүү аа. Ухаантай, ухаантай. Чи намайг ойлгодог биз дээ. Ойлгоно. Би өөрөө чамайг ийм юманд оруулсан юм чи юу гэж чамд уурлах вэ? Чи одоо байшинтай боллоо, машинтай боллоо тийм ээ. Чи ухаантай шүү заа юу. Ухаантай, ухаантай. Чи намайг уучлаарай заа юу. Уучлсан. Чи намайг уучлсан уу? Уучлсан. Баярлалаа. Баярлалаа. Тэгвэл би энэ чиний үлдлээ. Үнэ. Чи намайг уучлаарай. Яа. Ямар муу. Яа. Хэлэх муу. Ёо, ямар муухай юм бэ? За Дэмдээ чи ямар муухай хүн бэ чи? Эцсийн эцэст чи мөнгөнд болж байгаа байхгүй аая. Наад чинь чиний мөнгөнд болж байгаа юм заяа. Чи ямар яа. Ямар муухай юм бэ Миний хайр чи? байж одоо. Яана. Миний хайр байж би Туяатай 2 3 үг солиотоход тайван байж заа юу. Ямар муухай. Туяа. Ерөөсөө ингээ. Миний найз биш үү? Найзынхаа энэ 32 өрөө байрыг ав. Дор гаражтайгаа 28 машиныг ав. Монгол даатгал банкинд байгаа миний бүх мөнгийг ав. Монгол даатгал хэдэн төгрөг байгаа юм? Мэдэхгүй тэр дэвтэрт нь бичээстэй байгаа. Яна. Яна. Нээрээ юм уу? Нээрээ, нээрээ. Яна, энэ мө ямар үнэтэй хог вэ чи юм? Яна. 32 давхар өрөө байшин. 32 машин. 32 биш 28 машин шүү. Чи одоо сожоомдоод байгаа юм биш үсттэй. Яагаад аа би ойлгохгүй байна юу гэсэн бэ? За. Нээрээ юм уу тэгээд? Нээрээ нээрээ. За тэгвэл би очоод 32 өрөө байшингаа хэдэн машин билээ? 28. 28 машинтайгаа хүлээж авчаад хүрээд ирье. Чи цаадахыгаа уучлаарай. Цаадах чинь аман дээр ийм боловч цагаан амьтан шүү дээ. Зүгээр хамгийн гол нь чи минь надад эргээд ирсэн бол тэгэл болоо. Би юу гэж алдах юм бэ? Хайрт минь. Миний эрдэнэ минь, миний баялаг минь. Миний амьдралын утга учир минь. Чи бол тэнгэрлэг бүсгүй. Хөөш. Хоёулаа одоо энд байгаа жах юм. Хоёулаа манай аав ээж дээр очъё доо. Тэгэл да би чиний хаа явсан газар чинь дандаа цуг байя. Чи надад хайртай үстэй. Хайртай. Баярлалаа. Тэгвэл хоёулаа хамтдаа явъя. Монгол улсын гавьяат жүжигчин Туяа. Би баян болсон. Би баян болсон. Би баян болсон байхад бас л нэг юм дутагдаад ах юм да. Юу юм болоо? Яасан гачлантаа орчлон бэ?